гэдэг нэг хүсэлт байна. Бас жаахан буруу ойлголттой зарим нэг гишүүдээс ярих шиг боллоо. Кино урлагийг яаж дэмжих гээд байгаа юм? Кино урлагийг одоо зүгээр боломжоор энэ кино урлагийн салбарын 90 оноос хойш одоо хувийн хэмжээл төшиглээд ингээд кино уран бүтээлээ хийгээд явж байна. Сүүлийн жилүүдэд бас кино уран бүтээлийн чанар сайжирж байна. Төрөл жанрууд нэмэгдэж байна. Жүжигчдийн тоо өсөж байна. Ур чадварууд нэмэгдэж байна гэдээ манай Монголын кино урлагд бас болж байгаа бүтж байгаа юм байгаа. Бид нар өөрсдийнхөө юмыг байнга шүүмжилдэг, муулдаг нэг ийм л юм болчиход байна шүү дээ. Тэгээд тэр тусмаа ингээ юм болгоно руу ингээ төр орох гээд байдаг. Төрийн зохицуулалт хийх гээд байдаг. Энэ хуулийн төслийг анх боловсруулахаас нэг сүлээд бас гардаж хариуцчихсэн үний үед хэлэхэд яг энэ кино урлагийн салбарын бүх продакшнуудын гэж хэлж болно. Төлөөллүүдийг оролцуулсан, уулзалтууд хийсэн, ерөнхий сайдтай газар дээр нь уулзуулсан, маш олон хилэлцүүлгүүд явсан. Тэгээд тэр болгоныг дундын хувилбар болгож олон кино уран бүтээлчдийн энэ киноны салбарынхны санал бодлыг тусгаад маш ерөнхий хэдхэн зүйлийг зохицуулахар л ерөнхий хууль орж ирж байгаа. Энэ кино урлагийг яаж дэмжих гээд байгаа юм гэхээр ерөөсөө энэ түүх эх оронч сэдвтэй Монголынхаа түүх соёлыг сурталчилсан эерэг нөлөө үзүүлэх ийм кинонуудад төрөөс дэмжлэг үзүүлээ. Санхүүгийн дэмжлэг үзүүлээ. А нөгөө талаараа бусад арилжааны төрлийн кинонууд байвал тэр нөгөө зээл олгоё, хөнгөлтэй зээл олгоё. Энэ кино уран бүтээлч шин санхүү дээрээ суучдаг ийм зовлонтой юм байл л дээ. А гадны кино уран бүтээлчд одоо дураараа орж ирж ингэж дураараа кино хийгээд байна. Тэгвэл тэрийг нэг жаахан чөлөө зөвшөөрөл олгодог болгоё гэсэн нэг ийм 2-3 тийм концепцийл агуулга байгаад байгаа юм л да. Бусад бүх юм руу нэгэ ороод одоо сүулдэ бараг театр мятрууд руу ороод ингээ явах юм бол наадах чинь хууль биш болно уу. Тэгээ бөөн тийм төрийн хүн суртал давхардсан олон ийм нэг чөлөө зөвшөөрөл болсон ийм нэг заваа юм болно. Тэгэхээр аль болох ийм ерөнхий багтаам цайтай яг одоо нэг шин шатнд гарахаар хэмжээний хууль эрх зүйн акт болоосоо гэж ингэж хүсэж байна. Тэгэхээр одоо энэ хуулийг бол хэлцэх эсхийг бол дэмжиж байгаа. Ажлын хэсэг байнгын хорооноос гарах байх. Байнгын хороон дээр бас нэлээд яригдсан. Тэгэхээр ажлын хэсэг гарах үед нь манай гишүүдээс тодорхой санлууд байвал ажлын хэсэгтээ өгөөд энэ кино уран бүтээлчдийг нь одоо бодвол ажлын хэсэг нэлээ оруулах байлгүй. Асуудал хариуцж байгаа яам энэ киноны хуультай холбоотой өргөн дэлгэр хилцүүлгүүдийг хийх байлгүй. Ингээд бас нэг олон төмний санаа бодлыг тусгаад ингээд нэг аятайхан яг кино урлагийг ингэж дэмжинэ, ингэж дэмжих ёстой юм байна гэсэн хууль эрх зүйн орчныг бүрдүүлээсэй гэж хүсэж байна. Тэгэхээр энэ дээр бол манай соёлын яамны яг өөрсдийнх нь манлайлалд оролцоо бол маш чухал шүү гэдгийг нэгдүгээр тэлий хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Хоёрдугаар энэ ялдамт хэлэхэд тэр Монгол кино үйлдвэр нэгтгэлтэй холбоотой асуудлыг ер нь бол ойрын хугацаанд нэг сайн судалж соёлын яамныхан анхаарал аваарай. Энэ соёл урлагийн байгууллагуудтай холбоотой бас нэлээд ажлууд хийх гэж байгаа гэж сайдын ярилцлаганаас бас харсан. Маш олон жил боллоо. Нэг хувь хүний өмч юм шиг ийм маягтай болоод өнгөрсөн жил тэр кино уран бүтээлчдээ уулзалт хийхэд бүр ерөнхий сайдтай уулзалт хийж байгаа дүртэл шүүмжлүүд маш их гарч байна л. Өнгөрсөн тэр 60-70 жилийн хугацааны киноны салбарын хөгжлийн бүх юм тэнд байгаад байдаг. Тэгээ ингээд хувийн өмч юм шиг авч хэргэлж болдоггүй ингээд байгаад байдаг. Ер нь энийг нэг нийтийн хэлбэр лүү, нийтийн өмчийн хэлбэр лүү нь оруулаач, нээлттэй болгооч, төр энийг нэг анхааралд аваач гэдэг ямыг бол киноныхон бүгд хэлсэн шүү дээ. Тэнд бол бүгд мэдж байгаа. Нээлттэй хэлцүүлэг болж байгаа. Тэгэхээр энэ Монгол кино нэгтгэлтэй холбоотой асуудлыг ойрын хугацаанд авч байнгын хорон дарга байна. Байнгын хорон дарга нь байнгын хорон дээр тэр нэгтгэлийн талаар танилцуулга сонссон ч яадаг юм. Тэр энийг нэг байнгын ороо яам хоёр нэг анхааралд авч ажил хэрэг болгоорой, хоосон яриа бити болгоорой гэж хүсэж байна. Баярлалаа. Дэмжсэн үг хэллээ. Нэг дэмжсэн үг хэлсэн. Одоо цэрэн бэлэн дав.